байгаль орчин аялал жуулчлалын 2020 онд хэрэгжүүлэх онцлог ажлууд. 3 булгийн эхийг хашиж хамгаална. Ногоон паспорт аяны хүрээнд эко клубүүдийн чуулга уулзалт зохион байгуулна. Их дэлхийн цаг арга хэмжээг зохион байгуулна. Дундгоо аймгийн аялал жуулчлалын мастер төлөвлөгөөг боловсруулна. Хот ойрхон говь аялал жуулчлалын ивент арга хэмжээг зохион байгуулна. Баг газрын чулуу улсын тусгай хамгаалалттай газарт аялагч жуулчдад зориулсан төр будлах цэгийг байгуулна. Усны тооллогыг зохион байгуулна. Хандлагаан өөрчлөлийн уриа бүхий хоггүй цэвэрхэн Монгол аяныг үргэлжлүүлэн зохион байгуулна. Цөлжилтийн дэд хөтөлбөр боловсруулж батлуулна. Байгаль хамгаалах хүйсэд бидэнтэй нэгдсэн иргэд, аж ахуй нэгж байгууллага, сурагч багчууд даам баярлалаа. Их дэлхийнхээ байгалийн нөөц уур амьсгалыг хойч үеийнхэн төлөө хамгаалъя.